with profound humble gratitude and love to all venerated enlightened masters. We bow to the Almighty in soulful gratefulness for gifting us with their holy blessed presence. May all beings be awakened by their divine grace. Part 4 of 4. Etc. Be vegan, make peace, do good deeds, heaven Godspeed. Our programs offer many languages. Please visit suprememastertv.com/schedule. Nos programmes offrent plusieurs langues. Veuillez visiter suprememastertv.com/schedule. Nuestros programas ofrecen varios idiomas. Visiten suprememastertv.com/schedule. Chương trình của chúng tôi cung ứng nhiều ngôn ngữ, xin xem suprememastertv.com/schedule. The company of the wise increases intelligence. The company of the compassionate awakens the bodhicitta. The company of the contented reduces desires. The company of the generous inspires a wish to give. Please continue watching for more precious teachings from the venerated Patrul Rinpoche, vegetarian. Want to avoid all kinds of pandemic? Be vegan. This program will be presented in Mongolian with subtitles in Arabic, Awlaksis, also known as Vietnamese, Chinese, English, French, German, Hindi, Hungarian, Indonesian, Japanese, Korean, Mongolian, Persian, Portuguese, Russian, Spanish, Thai, and Ukrainian or Uranian. Найрсаг үзэгчдтэйгээ мэдчилж байна. Таны бусдад тустай нэгүүлсэнгүй үйлсүүдэд таны уулсан хүм бүр маш их талархдаг гэдгийг мэдээрэй. Намайг Инх Амхлан гэдэг. Монголчууд бид та бүхнийг эртний мэрэгэн их багш нарын сургаалуудаар дамжуулан сүнслэг төвшөлд хүрэхээр хэрэгжилж буйг дэмжиж байна. Та бүхэн амьдралдаа амар амгалан сэтгэл хангамжийг олох болтугай. Мэргэн сургаал хөтөлбөрийн мэргэн зөвлөгөө хүндэт цагаан хоолтон Патрул Эренбүүчийн төвдийн буддизмын сургаалын хэсгээс 2 цувралын 2 дугаар хэсэг нэвтрүүлэх тавтаа морилно. Төвдийн буддизм нь олон төрлийн бурханлаг дадал Клас урхан гарсан баялаг соёлын өв бүхий шашин юм. Эдгээр нь баг хөлгөн, их хөлгөн ба тарины хөлгөний уламжлалтын буддийн сургаалуудыг бүхэлд нь агуулна. Өнөөгийн төвдийн буддийн шашинд хамаарах урсгалууд нь хүндэт хийгэрсэн цагаан оолтон их багш Бадамжунаан үндэслэн Немава ёс, хүндэт хийгэрсэн их багш цагаан оолтон Дэлэв утгатын үндэслэн Гаржитвийн ёс, Хүндэт хэгэрсэн их багш цагаан хоолтон гончг жалбуу болон түүний хүү хүндэт хэгэрсэн их багш цагаан хоолтон сажин их богд гунгаан ямбуу нарын үндэслэн сажава ёс болон хүндэт хэгэрсэн их багш цагаан хоолтон богд зонхо лувсан давгийн үндэслэн гэлэгва ёсыг өөртөө багтаана. Төвдийн буддийн сургаал нь бүхэл болон амьдралын мөнх бус мөн чанарыг ухамсарлах төвлөрдөг бөгөөд энэ нь бясалгал сүнслэг дадалт хичээнгүүлэн суралцахад хөдөлдөг. Мандал, хиймрийн дарцаг, танка буюу шүтэн зураг зэрэг нь номын мөрийг дадуулагч нарт зориулсан үзэгдэх сануулга юм. Мянга 808 онд төвдийн хойд хам бүсийн нүүдэлчдийн нутаг
гисээ зарцуулахуд мэдлсэн цагаан холтон патрул ирэмбүүчийн Палька язгуурын анхны лам Палька самтын Пунцкийн хувилгаан дүр болохыг хүндэт додруувчин жигмэ Тринлэ озер бүлээн зөвшөөрчээ. Уул, ой мод болон бүглүү агууд бяцлахлаа эрчимтэй дадуулснаар тэрээр жинхэнэ бодит байдлын хамгийн дээд ухамсарт хүрчээ. Хүндэт багш цагаан холтон патрул ирэмбүүчийн бодис сэтгэлийн сургаал буюу мэрэгэн ухаан болон бүх амьтдыг инэрх сэтгэлийг сэрээх тухай сургаалуудаараа хүндлэгдсэн огоорогч нэгэн байв. Тэрээр тусгай зөвлөрлтүүд дээр малын махаар хоол хийж үйлчлэх заншлыг халахад чухал үүрэгтэй оролцжээ. Түүний хамгийн алдартай бүтээл болох миний төгс багшийн сургаал үгс нь Немава ёсны бэлтгэл зан үйлүүдийн тухай тайлбар болон шинэ нийлсгч нарт төдийг би ухаант мэрэгд гээд бүгдэд ухаарл хайрлах түүний сургаалуудыг агуулсан байдаг. Өнөөдөр бид хамтрагчдын нөлөөг ойлгох нөхцөл байдлаас шалтгаалan тэднээс зайлсхийх ба хүлээн авах тухай мэрэгэн их багш өөрийн шав нартаа өгсөн Алаг Донкогт өгөх зөвлөгөө болон Лама Эргэцэн Гяцод өгөх зөвлөгөө хоёр мэрэгэн сургаалыг төлөвлөхдөө баяртай байна. Алаг Донкогт өгөх зөвлөгөө. Сэтгэлийг номхотохгүйгээр ганцаар даяанчлах нь зэрлэг он араатан шувууд шиг байх явдал юм гэж дээдийн ялгч өөрөө гэлсэн байдаг. Тэгэхээр гадаад болон дотоод тусгаарлалтыг нэгтгэх нь нэн чухал юм. Ганц бодол эсвэл сэтгэл хөдлөлөө зүгээр л тайвшруулсандаа оюун ухаанаа номхотох чадлаа гэж бардамнах болон бодол давтсан нэгнээ Доромжлон үл тоох нь гэгэрлийг ирэлхийлэн даяанчлан бэстгэж байгаа хүмүүст тавьсан Марагийн өрх юм. Тийм учраас бусдын буян нүгэлд анхаарах хэрэггүй. Харин үнэн номын төлөөх урам зоригоор өөрийгөө урамшуулаарай. Учир нь оюун бодлыг ердөө хий хуурмаг гэж ойлгосон хүнээс илүү жаргалтай хэн байх билээ. Янз бүрийн бүхэл бодлууд нэгэн тогломийн онцлог шинж чанар мэт өгөгдөх ба үүгээр хүүхэд адил ухамсарын хүч ямарч хүлээсгүйгээр тоглоно. Зургаан ертөнцийн хөгшин их инэрэн нэгүүлсхийн анхаарлын төвд сууж өргөл буйны нөөцийг чин сэтгэлийн чадварлаг гараар таран хуваалцдаг. Ухамсарлах, ажих тухай энэ бүх яриа энэ бүхэн үнэхээр хоосон юм. Баяр баясгалан саруул ухааныг март. Тэд бол төр зуурын ололт юм. Хоосон чанарыг бяслаг. Үүнд инэрл нэгүүлсэн гол мөн чанар нь болоо. Улмаар өөрийнт нь болон бусдын сайн сайхан байдал баталгаатай болно гэсэн байдаг. Шагналын төлөөх хүлээлтээс төрсөн 100 жилийн хичээл зүтгэлж дээдийн амжилтыг хойшлуулах болно гэж бидэнд хэлдэг. Гэвч 7 хүлээснээс ангид 6 бэлэг барометрийн зам мөр энэ насандаа гэгэрэлд хүрээгүй ч гэсэн харамсах зүйл үгүй. Хамгийн эхлээд та төгс дээд мэрэгсэн замчлагчтай уулзсан. Дараа нь та огоорлыг хүсэж үнэн номд баяссан. Одоо та ой шугууд ганцаараа бясалгаж байна. Аа! Азтай анд минь, та үнэхээр азтай юм. Би эрхэм багш нартай уулзч байсан ч тэднийг зүү ёсоор дагаж чадаагүй. Би суралцсан үнэн номоо оюун бодолтой хэрэгжүүлдэггүй. Би ганцаараа даяарчилсан ч хичээнгүй тууштай нэгэн үзүүр сэтгэлтэй байж чадаагүй. Над шиг өгсөн нохоо болж хувирна гэдэг муу муухай хэвээрэл байна гэсэн үг. Найз минь, та аз жаргал бүхэнд хүрэх замд оржээ. Гэхдээ та хичээл зүтгэл үнэнч байдлыг ууггүй хөгжүүлэх үедээ ихэмсэг бардам зүтгэрийн зангаас үргэлж сонор сэрэмжтэй байгаарай. Тэгвэл таны амьдрал аз жаргалтай төгсөх болно. Ойлгож байна уу? Бурхан эсвэл зүтгэрийн тухай худал үзлэр оюун бодлоо өмүүлгүй харин эрдний чулуу айдл зан чанарын эрдэнсүүдээр чимж катамба гигантнуудын мөрийг дагах болтугай. Энэ бол миний залбирал анхдагч хамгаалагч нар минь гэрчлэн нөө. Хорон муу абуу хөгшин үхэж доод ертөнц рүү буусан ч багшийн нинжин сэтгэлээр чөлөөлөгдөх цаг ирнэ. Тиймээс өөрийнх нь их болсон хамаг төрөлтнүүд орсоор байгаа цаг тэрээр гэгэрлийн дээд үйлсээ хадгалсаар байгаасаа гэж би залбирч байна. Амнаас солонго мэт урсан эдгээр чин сэтгэлийн үгсийг эрхэм сэтгэл нэг дандынхаа гунгийг арилгахын тулд Норхо Абуун дичин ууландах Даянаасаа өргөл болгов. Тэдгээр үгсийн утга санаа
тодорхой байх болтугай. Хамтрагчдын нөлөөг ойлгох нөхцөл байдлаас шалтгаалan тэднээс зайлс хийх ба хүлэн авах тухай лама эргэцсэн гяцод өгөх зөвлөгөө. Сайн найзуудын зан чанарын нөлөөг дурдваас мэрэгэн хамтрагч оюун ухааныг нэмэгдүүлэн, нэгүүлсэнгүү хамтрагч бодис сэтгэлийг сэрээн, сэтгэл хангалуун хамтрагч хүсэл сунлыг бууруулна, нөгөөмөр хамтрагч өгөх хүслийг өдөөн, 50 хамтрагч таны өөрийн зан чанарт эргээр нөлөөлнө, итгэл алдарсан хүнтэй нөхөрлөхөд урам хугарах мэдрэмжийг төрүүлдэг, огоорсон хүнтэй нөхөрлөхөд эрх чөлөөтэй байх хүслийг төрүүлдэг, ирээдүйн амьдралдаа санаа зовдог хүнтэй нөхөрлөх нь буян хийх сануулга болдог, сайн хүмүүстэй нөхөрлөх нь чөлөөлөгдхийг хүсэхэд урамшуулдаг, номын нөхөрлөл нь үнэн номыг бясдгах сануулга юм, хүсэл сунал багтаа хүнтэй нөхөрлөх нь сэтгэл хангалуун байхад тусалдаг, хичээнгүй хүнтэй нөхөрлөх нь хүний эр зоргийг ихээхэн бэхжүүлдэг, үндлэмээр хүнтэй нөхөрлөх нь ариун журамт чанаруудыг өдөөдөг, эрх чөлөөг эрэлхийлэгч хүнтэй нөхөрлөх нь мөнхийн аз жаргалыг эрэлхийлэхэд урам өгдөг, ариун журамтай хамтрагч нь шударга хандлагыг төрүүлдэг, цэвэр ариун үзэлтэй хүмүүстэй нөхөрлөх нь чин бишрэлийг бий болгодог, ухаалаг хүмүүстэй нөхөрлөх нь урт хугацааны хүсэл мөрөөдлөө биелүүлэхэд хүргэдэг. Эдгээр нь эрэг найзуудын зан чанар юм. Тиймээс ариун журамт буянтай нөхрөллөө эрхэмлэн хадгалаарай. Муу найз нөхдийн зан авирын нөлөөг дурдваас, мунхаг хүнтэй нөхрөлөх нь мэрэгэн ухааныг хөгжүүлэхэд саад болдог, төрмгийн хүмүүстэй нөхрөлөх нь өөрийн зан чанарыг чинь сүйтгэн, шуналт ачаалтай хүнтэй нөхрөлөх нь залуу халуун бодлуудыг төрүүлдэг, харамч хүмүүстэй нөхрөлөх нь шунхаа сэтлийг төрүүлдэг, ихэмсэг хүнтэй нөхрөлөх нь гайхуулах хандлагыг өдөөдөг, огоорсон сэтгэлгүй хүмүүстэй нөхрөлөх нь энэ амьдралд хүлэгдэх сэтгэлийг үүсгдэг, энэ амьдралд умбсан хүмүүстэй нөхрөлөх нь дараагийн амьдралыг умартах сэтгэлийг үүсгдэг, бүдүүлэг хүмүүстэй нөхрөлөх нь мал аж ахуй худалдааны талаарх бодлыг төрүүлдэг, баялагийн эрэл хайгуулч хүнтэй нөхрөлөх нь бизнес хийх санаа төрүүлнэ, хямгач эдийн шуналтай хүнтэй нөхрөлөх нь хуримтлуулах хавуулах тухай бодлыг авчирдаг, уудахтай хүмүүстэй нөхрөлөх нь урамгүй болгодог, ухаан санаа нүүмэрдэг хүмүүстэй нөхрөлөх нь асар их хуваагдал руу хүргэдэг, уран зөгнөлөгтэй хүмүүстэй нөхрөлөх нь анхаарлыг тиймэл амьдрал руу чиглүүлдэг, хорон муу санаатантай хамтрах нь шударга бус сэтгэлийг өдөөдөг, итгэл үл даах хүмүүстэй нөхрөлөх нь цэвэр ойлголтыг бууруулдаг, мухар сүсгтэй хүнтэй нөхрөлөх нь буянтай бус бодлуудыг өдөөдөг, сөрөг хамтрагчдын зам байдал ийм билээ. Эдгээр шалтгааны улмаас эрүүл бус нөхрөллөөс зайлс хий. I made the switch to vegetarian for health reasons and was always interested in trying vegan, but figured that with all my travel it would be impossible. One race weekend, I decided to give it a try, and sure enough, I made it through the event. I kept at it, and it turns out it's a lot easier than I imagined. Spencer Pompelli, vegan. Зоригт үзэгчтэй, бид өнөөдөр мэрэгэн сургаал нэвтрүүлэхдээ тантай хамт байхдаа баяртай байлаа. Удахгүй Украин буюу Урайны байгалийн гайхамшиг Подильский тавтрын үндэсний цэцэрлэгт хүрээдэн онцлох мэдээний дараа гарна. Бурхнаас илгээсэн адислууд та бүхнийг хайр болон баяр хөөрөөр дүүргэх болтугай. Valiant heroes, it was a joy that you could join us for today's words of wisdom. Coming up next is A Natural Wonder of Ukraine or Urain, Podilsky Toftry National Nature Park, right after Noteworthy News. May the blessings from the Divine fill you with love and joy. Be vegan, make peace, do good deeds, hell not reach. Our programs offer many languages. Please visit suprememastertv.com/schedule and suprememastertv.com/WOW